Wow, you're doing amazing. What is catching up? Look at you guys getting your morning exercise done. I win. You won. I win. Well, it was not fair. I didn't say ready, set. I didn't say ready, set, go yet. Өглөөний мэнд. Гадаа ямар гоё юм гэж санана та нар. Шувуу жиргээд аймар гоё. За бид хэд ямар ч байсан одоо ингээд өглөөнийхөө гүйлтэндээ гарлаа. Би юу одооноос эхлээд өглөө болгон гүй нэг цаг гүйе гэсэн зорилт тавьсан байгаа. Миний хүү бэлэн үү? Тэгээд ямар ч байсан гадаа гоё агааг талимдуулаад гадаа бүр аймар халуун болохоос өмнө өглөөний агаарт хүүхдүүдтэй хамт гүйдэг болж байгаа. Ямар ч байсан эхлээд энэ хэдийгээ цэвэр агаарт юу яагаад дугуйн дээр нь юмнууд дээр нь жоохон явуулж ойрхон явчаад буцаж ирээд хүүгээ түрээд гүйнэ. За. Гүйлээ. Яасан гин? You're doing great, Sam. You're doing it for the first time. You're doing awesome. Let's go right away. Okay, brothers, turn around. Whoa. Are you guys done riding on it? Mommy can go run, go for a run with Grant. Grant, come back. А бичээд байгаа юм уу та? За маа. Гадаа шувуу муу жиргээд өстой гоё юм. Би ерөөсөө гүйхэд яг тарц өдөр нь би өмнө нь ерөөсөө юм гүйж мүйдэг байгаагүй. Гэхдээ хөө ингээд гүйгээд л байхаар гүйдэг болчт юм билээ. Жаахан дасаад бие нь тассаар байгаад одоо ер нь айгүй гүйх дуртай болсон. Одоо хүүтэйгээ хамт гүйж байна. Нөгөө хоёр маань жоохон тоглож байгаад охин маань аашлаа. Тэгээд надад загнуулаг гэртээ үлдсэн хүү маань ядраад байна гэ. Тэгээд яс цаачаа бас гэртээ үлдсэн. Багыгаа аваа явж байна гэсэн байхгүй. Нэг айгүй гоё хүний нөгөө нэг inspirational яриа сонсч байсан чинь тэр хүн тэгж яриад байсан. Аливаа хүн ингэдэг гэнэ. Бид нар ингээд юм хийх гээд бодож байгаа штэ. Одоо жишээ нь босоод дасгал хийе гэж бодож байхад бид нар 5 секунд байдаг босоод хийх. 5 секундын дотор газ босоо хийхгүй бол бидний тархи биднийг ингээд аймар хурдан тэр бодлоос мань сарниулаад хийх болиулахгүй байх олон шалтгаануудыг бодуулчихдаг гэнэ. Одоо жишээ нь за одоо айгуул ингэж явж идэл юу ачин да өөр юм хий, дасгал масгалыг хамаг хөөс гаргаад хамаг өдөр өнгөрчин эртхэн шиг өөрийгөө бэлдээд өдрөө ингэ яаж исэн дээр ч гэдэг юм мэдэхгүй ямар нэгэн байдлаар юм биднийг ингээл сатааруулаад тэгэл юм хийлгэдэггүй. Тийм учраас бид нар 5 секунд байдаг гэнэ шийдвэрээ гаргах. Гэрээ цэвэрлэе гэж тэгсэн бол за гэрээ цэвэрлэе да, за гэрээ цэвэрлэе, гэрээ цэвэрлэе гэж ярьж сууж байгаа хооронд зүгээр шууд босоол бодогдсон бол босоол хийх юм бол хийгээл эхлэнгүүт шууд бидний нөгөө нэг бие маань айгу автоматар тэрийгээ шууд хийгээл онгод улам ороод юмаа хийгээл дуусгачихдаг. Тэгээд би бас тэр байдлыг хэрэгжүүлж эхэлж байгаа. За тэгээд одоо би жоохон гэрээ цэвэрлэнэ. Орой нөхрөө ирэхээс өмнө гэрээ янзлаад бас нэг заванд нь бас нэг ном уншъя гэж бодож байна. 10 хуудас уншиж дуусгах дутуу байгаа. Тэрийгээ дуусгаад тэгээд болоо. Сая манай нэг сайн найз маань төрөөд удаагүй байгаа. Төрөөд нэг 3 4 хонож байгаа. Тэгээ би хүүгийг нь гэртээ авчираад тоглуулж байна. Найзыгаа жоохон унтаж амруулаад тэгээд одоо би нойр хүрэх гээд байна. Гэхдээ юу байхгүй аа. Унтах юу байхгүй, нозоорохгүй. Би юу аа. Жоохон гэрээ цэвэрлэнэ. Манай хүүхдүүд ээжи манай ээжи Монгол аянууд дээр аймар унтдаг шүү дээ. Тэр галтгаа маань юм махалсан. Одоо өдрийнхөө хоолыг сая идээд ийм болчихлоо. Ма цэвэрлэхгүй бол. Never mind. Опа, good job нэ. Минийхээ хөлөө ингэж урагшаа хойшоо олго. Backwards and forward. I want to go faster. За, бид хэд хөөрхөн найзыгаа хүргэж өгөхгүй явж байна. Клэр тасраад Клэрийн суудал дээр Клэрийн найз нь суугаад хоёр хүүгээ аваад унтаагүй байсан болохоор нь тэгээд бид хэд бөөнөрөө найзынхаа хүүг гарт нь өргөж өгөхгүй явж байна. Би тэгээд бас нэг хуучин гэрийнхэн гата. Манай энэ найз маань манай хуучин хөрш маань байхгүй юу? Найз маань энэ зүүн талд нь амьдардаг. Бид хэд энэ баруун талд нь амьдардаг байлаа. Brad, we came back to our old home. We can swim fine, Dad, okay? Та хэдэд ер нь бол бүх амьдарсан гэрээ харууллаа шүү дээ. Ер нь сүүлийн хоёр влогоор. Үу. Just because you're Жог урагшлаад. Sing now За, sing. And dance too. Okay. First I'm gonna. Okay, let me stand away from so First I can see the whole thing. All right. Wow. I can't stand up, Mommy. Okay. Yeah. My phone moves. I dance now. Wow, so pretty. Dance it. Миний хөө яана ээж нь хараа. Хальсыг идээд нь штэ. Now I can sing. Now I can sing. Монгол шүү. Now I can sing. За. Bye bye. I can sing now. Харин тийм нэрээ. You're gonna sing now? Яана аймар хөөрхөн юм би миний хөө. Хальсыг идсэн биш. Daddy, listen to my singing. Daddy, listen to. Okay. Oh, I can sing. Аа нөгөө аа. All right, sing it together. Ичсэн. All right. Аа. Do it with me. За. Oh, that is so bad. What? Claire, I'm so good. What are you talking about? I bet Killer is That's amazing. exactly like Ariel sounds like. Isn't my voice so pretty? Daddy thinks he's so good in a Just show. like Ariel. No. Okay, show us. All right. That's Claire, just like Ariel sings. Claire, show Daddy how Ariel sings. Okay. Okay. I can do it. Can I quiet? За. Нэг дуу дуулах гэж буян болох юм а. За. Now I can do it. За. Энэ төлөв чинь хэрэгтэй байсан. That was Oh, wow. That was beautiful. Ah, mom is good. Yeah, That's- you too. No, you're not. What? No. I'm not. Миний хүү оранжинд аймар дуртай. Ёстой нэрээ. Мундаг идэж байгаа шнэ. Гоё юм уу? Юм юм уу? Нүд мүдэнд горхилж морхилоод гархилж морхилоод. Үнэн кайфтай ах шиг байна. Грант ийм уг нь бол ийм оранж өгсөн чинь энийг ийм болтол идсэн биш хальсыг. Хөөх юм бэ. Ямар мундаг охин бэ миний охин. Клэр дэдэ. I saw that. It looks so good. оо ямар мундаг юм I бэ. did that. Thank you, honey. I did That's it what all, princesses do. I did it all by myself. Oh my gosh. Thanks for working so hard to keep the help mommy around the house. I was cleaning up the garage. You did. Huh, I'm gonna show everybody what you did. Аймар хөөрхөн ээж хоёр яг гарах гээд юу яасан чинь. Өө, энэ дараа өөр явна гэж штэ харж байна. Сайн дураараа сандраал гүйгээд байна. Охин маань аймар хөөрхөн бүх гутлаа ингээ өрөөд янзалсан биш. Би хагас нь ийш хураачлаа. Гаражаа цэвэрлчихэж. Би гаражаа цэвэрлсэн гэнэ. Хөөрхөн. За энэ залаг аваа явах уу хийлээ. Явъя гэдэг штэ аймар хөөрхөн. Сая энэ дээрс унаа тусан энэ тэрийг аялаа намайг гэдэг. Аймар хөөрхөн юм ээ. За явъя явъя. Тий явна. Аавтайгаа үлдээ хэлээд үз дээ. Грант. Миний аавтайгаа үлд заа юу. За минийхэн шопинг хийчих вэ. Замаа хар минийхэн. Санаагаараа эмээ ээж хоёроо ухас гэж дагаж гарч ирээд аягаа жаргалтай явж байгаа юм шин. Тий, бид хоёрыг нөгөө дагаж явсаар байгаа сурч. Ийм эмээ суучих. За явъя. Йоо сая ингээд хаалгыг онгойлгоод суудал руу нь хийхийн завдалгүй Чихэж аваад. Би энэ машинаа асаахын оронд зүгээр чихээд л аймар хурдан гарч. За явъя, за явъя. За яв яв минийхөө бай бай минийхөө. Солгоод яваарай. Баяртай. За. Бай бай. Хөөрхөн штэ. Чи явж байгаа юм уу эмээгээ? Чи машин барьж байгаа юм уу минийхөө? Гогооч. Тий, ээжийг ард суулгах юм уу? Яа. Болдог бол явах нэ минийхөөгийн хөл нь өрдөг бол. Минийхөө эмээ тэгээ зарим идэх юм уу? А зарим харсан. Зарим идэх. Энэ нь бол зарим Би нэр ээжийг ирснээс хойш нөгөө нэг юун цагаан сар наадам гэдэг шиг л. Нөгөө сайхан жимэн хаяал бичлэг мичлэг жин хаядаг бичлэг хийгээд гүгээд байсан бүсгүй ч байна. Их идэж байгаа. Зайрмаг идэж байгаа. Хоол идэж байгаа. Гэхдээ бас гайгүй. Нэг аймар таргалаагүй ч гэсэн. Жоохон яг нөгөө яг одоо нөгөө нэг бүр гоё туранхай бас биш. Одоо харин ингэж яагаад жингээ хаях төлөвлөгөө гаргаад тэгээд юу анаа тэрэндээ зориулаад хамт жингээ барьцгаая. Одоо Монгол хоолноос жоохон Happy? Yeah. Thanks, Mommy. Oh, you're so sweet, honey. Oh, you're gonna give me a hug? Mwah. Яахаар ийм сайхан хүүхдүүд байна. Миний охин хэвээрээ л mermaid юм уу гэлээр still mermaid? Are you still mermaid? Нөгөө хүүхдийн Манай хүүхдүүдийг хараа алина. Аль бол амттай. Манай найз аймар хөөрхөн бид эдийг үзсэн сууж байна. Манай найз манай эгч хоёр. Брент өнөөдөр харагдаад байна. Брент өнөөдөр ажлын уулзалт юутай. Бид орой найзындаа ирж хоол идэж байна. Yummy. Do you like coming to Elena's house? Oh, you okay? Yeah, is it so fun? Who's on the TV? Who's that? That's us. Why are we on the TV? Шууд асах юм аа. За өстө going to town гэдэг л болж байна да миний хүү энд. Going. Mommy, where's that? Нами. Тэнд одоо бас грант гараад байгаа юм. Мэд Америк хүрмэн гэж байдаг юм уу? Цогоогч. Шууд таны утас муцаж аваад өөрөө өөртөө үйлчлэл эхэлсэн манай хүүхэд. Бүр нэг гэрте байгаа юм шиг. Энэ энэтэй хөөрхөн юм уу? За тэр оранж моранжийг идээд тэгээд идээд. Би ажлаасаа ирэнгүүт явсан нэрээ. Оранжинд нугасгүй. Энэ актер хүүхдийг хараад байгаараа нөгөө шоколад миклад юм нөө амттай юм олж аваад байгаа байхгүй эндээс. Өө тэр хараа. Шоколад гэж андуурж энэ нөгөө жимс авчингуутаа шууд гаргаа ичиж шít буцаагаад. Бүш энэ ямар сайн амттай болсон бэ? Бид ч хэрэг. Гоё ногооны салат хийсэн байна. Curryтэй хоол хийсэн байна. Ёстой гоё. Наа чи бор талах минийхөө. Миний жимстэй, нэрсний жимстэй. А та нөгөө нэрсээ буцалгаж хийсэн. Органик ундаа хийсэн байна. Юу идэх юм уу? А? Тэгэхээр грант хоёр күрээ идэх юм уу? Тэр хоёр идэнэ. Тэр хоёр л идэн шүү юмыг. Бэрээд л хэцүү эвгүй гар да. Юм идэх болохоор бүр хямарчтай нэ минийхөө. Та. Та нар одоо манай охидыг хараарай. Идэж дуусаад юугаа хогийн саванд хаяна. Хогоо хогийн саванд хаяна. Өө, ийм л мундаг хүүхэд байхгүй юу тэр чинь. Та нар хар л даа, хогоо хаяж байгаа хүүхдийг хар л даа. Яг энэ гурав гэрте байгаа юм шиг тухалсан байгаа сте. Брэд мэрэд хар л даа ор морон дээр чи тухалж чадсан шээ. Yummy. Mommy, try this. Little bit. Оо, бүр унтаад өгдөг юм байна штэ. Ингээ гоё. Wait a little bit. Мм. Yummy, баярлалаа миний охин. Ээждээ бас гоё ундаа уулгачих гээд штэ. Бидэнд яваас үнэтэй байсан биз дээ. Ээж нь дүүд нь туслаа тий. Энэ Грантыг харж байна ээжээ. Pretty scary down. Шууд доошоо буугаад явж шít. Ганцаараа. These the sparks in the. Аймар ангироо юм аа. It's strong enough to hold it, anyone. Айн майн гэсэн байдаг юм уу миний үд мэдж байгаа ч. Манай хүү агаа ана хоёроо унтуулчаад жаргаж байгаа шүү дээ ээж аавтайгаа. Яана чи ямар хөөрхөн юм бэ? За. За аав нь загвар өмсөж байгаа. Брент өчигдөр дэлгүүр орж өөртөө юм авсан гэнэ. Арай. Ай. Оо за. Same shirt, different color. Wow, look тэн чааш зогс харъя. За, модой шиг алхаж харъя. За, энэ одоо яг влогонд. Гоё алхаач ээ, хараа эрэгтэй модель шиг эрэгтэй модель шиг алх. Аймар гоё секси модель шиг. Not a model. This is sexy. Pretend. Pretend like you are a model. Тийм аймар өөрийгөө мэдэрсэн алхах юм бол хүмүүс чамайг үзэхгүй штэ. Чи аймар гоё алхах л та. Аа за яг ааха. Оо ямар тийм Model that took her Model go over there. За тэгвэл чи булчингаа үзүүлчих. За булчинтай юм шиг алхчих. За. Би жоохон чангалаа булчинтай юм шиг зогстой харъя. Яа чаа. Булчин их гэж юм уу? Йоо, нийтдээ юм. За. Аа, чи мөмтэй юм шиг болсон байна. Булчинтай биш мөмтэй юм шиг болсон байна. Наа залуу чи арай хичээсээ хичээгээгүй айгуугаа булчинтай залуу юм биш үү? За миний булчин харуулчих. Дахиад маараа. One more. Аа за. Грант. Үаа гэж. Үаа миний булчин хараарай манайхаан ингээ харуулчих юм нөхөө. Чамайг хүмүүс Facebook-ийн Mark Zuckerberg. Oh no, I'm way richer than he is. Ah, yeah, richer than he is. So much more money than he does. Чигш. Oh, yeah. Really? And my wife is so much more attractive than he is. Than he is. Than his is. Than his wife is. Hey, Oh. Grant, come here. What if he, no, Mark, yeah. Хүмүүсээс асуухгүй юу? Брэндон ийм short ямар вэ? Мэдэхгүй. I'm not a big fan. You don't like these shorts? No, I like the shorts. You like this? No. You like the style or the color? I like it solid. People wear this kind of stuff in the summer, honey. Like, all I wear is t-shirts. Would you rather me wear a t-shirt or this? Hey, it looks fine. За та нар Брэндонгийн өмссөн иймэрхүү цамцанд дуртай байвал комментэнд дуртай гэж хэлээрэй. За, дуртай. Би дуртай. Чи битгий тэгж сонин байж байгаа жаа rude харагдаж шүү дээ. Би дуртай. Чи ямар сонин юм бэ? Дандаа. Яа, Брентон чи ямар дуртай. Соо чи нэг. Э, намайг юм болоход чи. Яа, сонин. Тэгээд штэ чи ямар хөөрхөн. Шиг шиг. Би сая Брентон хүмүүстэй ярьж байхад нь хайраа хүмүүстэй гоё хөгжилтэй юм яриач гээд. Сайн намайг хөгжилтэй байсан чинь чи ямар сонин юм бэ хайраа гэж гэнэ гэнэ. Аа? Fits good, looks good. Is good. I should get more colors. What are you gonna film me stripping? Чи ямар өөртөө итгэлтэй залуу вэ? Би гоё байна, ёстой гоё байна л гэдэг. Түрүүн Брент бид хоёрыг ороод ирсэн чинь Грант аймар хөөрхөнтэй хараа. Шууд ингээл даа гэл аймар уйлаа бид хоёрыг харангуутаа. Бид хоёрыг нөгөө Канад яваад хэдэн өдөр орхио явсан шиг дахиад орхио явчлаа гэж бодсон юм шиг байна. Энэ хоёр яг ингээд яваад алга болцсон гээд. Яг ингэхээр алга болчтой. Яг ингэхээр л энэ хоёр алга болчтой ингээд аймар хөөрхөн. Аймар хүн нэг аймар юу авсан шүү дээ. Нэг аймар сэтгэлээр унасан байж байгаад нөгөө сэтгэлээр унасан юм нь биш байхаар аймар баярлдаг шүү дээ. Баярлсандаа уйлдаг шүү дээ. Яг тийм бас. Тэ минийхөө? Аа за. Энэ нэг жижигхэн хүн. Агаа нагаа унтуулчаад манай хоёр өвөө бол өөрсдийнхөө өрөөнд эмээтэйгээ унтаж байгаа. Одоо бол эмээгээ байгаа болохоор эмээтэйгээ унтана. Манай энэ бол ингээд бид хоёртой хамт. Унтна шта. Хөөе, Гранта чи памперснаас гараач. Чамайг хүмүүс памперснаас гар гэж хэлсэн шүү дээ. Тий. Памперснаас хэзээ гарах юм бэ өөрөө? Аа? Тий. Өөрөө эхнэр авахар бол чи памперс өмсөө явах юм уу? Аа? Гэхдээ ерөнхийдөө юу штэ манайхаа? Юу, манай монголчууд чинь айгу мундаг эрт памперсаас гаргачихдаг. Болохоос иш энд бол хүмүүс тэгэл ер нь хүүхэд өөрөө ярьж хэлэх мэлэх чаддаг болтол нь бол ер нь бол памперстай байлгадаг байхгүй юу. Ерөнхийдөө бол 2 нас гаргаад памперснаас 3 нас ер нь бол эрэгтэй хүүхдийг 3 настайд нь л юу яад юм бэлээ. Тэгээ би нөгөө нэг анх бас аймар юу яадаг байгаад берет дээрээ эртхэн шиг памперснаас гаргах гээд аймар сонин санагдаад над жоохон том болцсон хүүхдүүдийг памперстай явахыг харахаар тэгээд өөрөө удаан орчинд нь байхаараа дасаад юу яад юм байна. Хамгийн гол нь би бас өөрөө олон айлын хүүхдүүд хардаг болохоор яг хүүгээ памперснаас нь яг бэлэн биш байхад нь гаргачих юм бол айгүйх зууралдах юм болно ш, тасаа шээлгээд яг тэгж би бол чадахгүй байгаад байгаа. Дээрээс нь YouTube хийгээл янз бүрийн завгүй байгаа болохоор тэгэхээр хүүгээ би яг өөрөө бэлэн үедээ хүүхэд яг памперсаа ингээд нөгөө тай шидэгддэг болчдөг байхгүй дургуутсаад ингээд муухай оргиод байна гэд мэддэг. Тэгэхээр тэр хүүхдээ бэлэн болцсон байна гэсэн үг. Тэр үед нь би potty train хийе гэж бодож байгаа. Тийм учраас одоохондоо миний хүү ингээд зөнчөөд жоохон памперстай харагдана байхаа. Та нар маань битгий тоогоорой миний хүү. Миний хүү чи өөрөө ухаантай хүүхэд юм чинь тэгээд яг бэлэн үедээ надад яг мэдэгдэнэ ах гэж би бодоод байгаа. Яг хүүхэд яг бэлэн болчихоороо угаасаа 0 майлд очиж суух гаал памперсаа бариал манай хоёр хүүхэд хоёулаа тэгсэн. Брэд бүр яг тэгсэн. Якиг өмсөхгүй. Клэр болохоор бас Яки гээд өмсөхгүй аймар эрт памперснаас гарсан. Клэр 18 сартай да. Үгүй бүр 16 сартай да. Ой 4 сартай да өөрөө памперснаас ямар ч зовлонгүй гарчаад тэгсэн мөртлөө 2 нас хүрээд буцаад айгүй өмдөндөө шээж мэгээд энд тэнд шээгээд бүр айгүй хэцүү байсан. Бүр би бүр бухимдаад яагаад ингэж байгаа юм бол гээд тэгэл буцаал памперсанд нь заримдаа памперс өмсөж өмсгөөд бид хоёр Клэр дээр үү жон хэцүү за а Брэд болохоор хоёроо гарантайдаа яг 2-6 сартайдаа. Үгүй дүүгээ дуудаад байгаа юм уу? Үү памперснаас гараад тэгэл тэр чигээр ямар ч асуудалгүй гарцсан. Манай Грант маань одоо яах вэ? Өө Брент ингээ маань пэйжээр дуугарч байна. Манай Грант маань одоо яг яахыг сайн мэдэхгүй байна. Гэхдээ би бас өөрийгөө тэгж аймар стресстүүлээд бүр памперснаас яралтай гаргая гэж нэг шамдахгүй байгаа. Энэ удаагийн байдлаар айлын олон нялх хүүхэд хардаг болохоор арай өөр нөгөө нэг юу нөхцөл байдлаараа өөр байна. Тийм учраас бас өдөр стресс дээр стресс нэмээд тэгэл баачгүй шээчгүйгээ санаа зовж гүймээргүй хүүгээ бэлэн үед нь л гаргана да.